ертөнцийг үзэх үзэл. Энэ залууг Үлсэ гэдэг тэр хоёр хүүтэй айлын баг хүү. Гарын урд үтэ альваг бүтээж бий болгох хүслээ даган мэрэгжил сургалт үйлдвэрлэлийн төвд суралцсан мужааны мэрэгжил эзэмшсэн. Оюутан ахуй цагтаа амьдралыг нь гэрэлтүүлсэн гэрэл гих бүсгүүтэй танилцсан хайр сэтгэлтэй болж ханилан суугаад 10 гаруй жил болжээ. Тэд өдийгөөс төдийг хүртэл хамтын хүч, хайрын сэтгэлээр орон гэрээ төвхнүүлж өөрсдийн гараар барьсан тоглох сайхан байшиндаа хүү охин хоёртойгоо өндөр настай ээжигээ ачилж тойлон амьдардаг. Харин гэрийг гүйгүүлэгч гэрлэгийн тухайд гэвэл тэрээр бага залуу насаа хөдөө өнгөрүүлсэн чи аав ээжтэй нэмэр болж дүүнэртээ тусуулах санаатай ажил хийхээр Улаанбаатар хотод ирсэн. Хөл хөдөлгөөнтэй хотын амьдралд дасч ядан буйдхан цайны газарт ажиллаж байхдаа хантайгаан танилцжээ. Том охиноо төрүүлснийхээ дараа мэрэгжил олгох сургалтад сууж ойдолчин болсон тэр жил ирэх тусам ойдол үйлдэ улам уран болж үндэсний дээл хувцс захиалгаар урлах болжээ. Нэг мэтгэд бичил бизнес эрхлэгч болчихсон. Захиалга өгсөн хүмүүстэй чанартай, хариуцлагатай үйлчилгээ үзүүлгэсэн гэж хичээнэ. Тэдний охиныг Нинжин, хүүг нь Төгөлдөр гэдэг. Нинжин өсвөр насны охин болоод ч тэр заримдаа маш олон зүйлийг сонирхож, оролдож үзэж байснаа заримдаа юу ч хийхгүй, дууга хураачдаг. Найзуудтайгаа цагийг өнгөрөөх дуртай. Харин Төгөлдөр аав ээж эмээгийн аясаар бүх зүйлээ ярилцаад шийдүүлээд өгдөг нь багасаад хааныг өөрийгөө би том болсон гэж хэлэх болжээ. Аав шигэ гарын уртай, алх багжийг эвлэгхэн ашигладаг. Саяхан ангийнхаа хүүгүүдтэй нийлж хувцс огдож ураад байгаа хадаасан сугарсан сандлуудыг бүгдийг янзалсан. Ангийн охид нь тэдэнд ихэд баярлжээ. Үлсэгийн ээж Цэвэл тэдэнтэй бүл нэмэн хамт амьдарч байгаа. Насаараа мал маллсан тэрээр том хүүдээ мал аж ахуйгаа даатгаад баг хүүгээ бараадан хотод нүүж ирсэн. Хоол цай сайтай, сайхан буурай. Хааныг жинтэй үг хэлж гэрийнхээ гишүүдийг бухимдуулна. Нэр бас нэг гишүүн байгаа юм байна. Тэрнийг Банхаатай гэж дуудана. Сайхан Монгол банхар. Банхаатай тэдэнтэй 500-ыг үдэж байна. Дэлгэрийн яриад байгаа зүйлийн тухай чи юу гэж бодож байна? Уг нь хашаанд мань жижигвтер хүлэмж барьчих цай байна да. Миний бодлоор туршлагатай хүмүүсээс зөвлөгөө аваад жаахан хичээвэл болмоор л юм шиг санагдах. Тэгвэл орлого маань нэмэгдэх бах та. Ядаж энэ жилдээ багхан ч гэсэн ургад сураагаад борлуулад үзвэл айхтар ашиг олохгүй ч гэсэн туршлагачаа тавна. Харин яадаг бол доо. Би ч ногоо цагаанаас хол өссөн болохоор сайн арчилж чадах болов та. Өөртөө эргэлзээд л байна шүү. Гайгүй байлгүй дээ. Чи минь нэг зүйлд сэтгэл шулуудахаараа үр дүнг нь үзлээ зогсдгүй шүү дээ. Гол нь хоёулаа сайн зөвлөгчтэй л болох хэрэгтэй байна. Дэлгэр дээхэн нэг ихчийн тухай яриад байсан. Тэр хүнтэй нь хурдан холбогдоод асууд сураглаа л та. За. Чи тэгж бодож байгаа бол оролдоод үзэхэд болохгүй ч юм алга. Минийхэн ямар тач тэр ихчтэй холбогдоод юу шаардлагатай байдгийг сайн асуучих. Бидний бодсон шиг байх нь үгүй юу? Харъя. Хөөхтүүд минь оролдоод үзэхэд гэмгүй байлгүй дээ. Харин тийм ээ ээж. Асууж судлаа та. Дэлгэрийн хэлжсэн ихчтэй уулзаад ирлээ. Миний хүү яваад ирв үү? Тэглээ ээж. Манай хашааны сул зайд 6-г харьцах 4 хэмжээтэй халисан хүлэмж барьж болох юм байна. Бидний шиг анх удаа хүлэмжинд ногоо тариалах гэж байгаа хүмүүст өргөс тэмх хийх зүгээр юм. Хавар эртээс эхлээд арчилгаагаа сайн хийвэл бараг 3 удаа ургацаа хурааж авдаг гин шүү. Бусалгаа чухал юм байна. Наадах чинь харин боломжийн сонсогдож байх чинь. Эхлүүлээд үзэх юм уу бүгдээрээ? Би бас зээлээ ярьчлаа. Одоо тэгээд зориглоод үздэг хэрэгтэй.
Дэлгэр ах хоёр сайн юм аа. Би өшөө том байсан бол бүр их туслахгүй юу? Санаа зөв бол заяа зөвөө гэж. Миний хүү тун удахгүй ханхаас нь том ир болоод ээж аавыгаа юундаж хүргэхгүй бүгдийг хийж өгдөг болно доо. Ээжээ, энэ хүлэмжиндээ өргөс тэмэх тарж байгаа тийм ээ? Тийм ээ миний охин. Юу тарих талаар хүмүүстэй ярьж зөндөө зөвлөлдлөө. Бидэн шиг туршлагагүй хүмүүс тэрэн дээр бололтой. Гол нь сайн услаад байх ёстой юм байна шүү хүүхдүүдээ. Хэдүүлээ аавынхаа санааг дэмжиж чадхаараа л оролцъё. Гэр бүлийнхээ орлогыг жаахан ч гэсэн нэмбэл бидэнд хэрэгтэй юмсан. Нэг л мэдхэд та хоёр минь их сургуульд орох болчихно. Одооноос хураач хуримтлуулахгүй болохгүй үсттэй. Игч бид хоёр ч дор нь услаад гялалзуулж өгнө. Тийм ээ игчээ. Тэгэх бахаа. За тэгнэ. Ээж аав хоёр нь хэд хоног хөдөө яваад ирээ. Та хоёр хичээлээ тарж ирээд өргөс тэмхээ услаарай. За аваа. За хүүхдүүд минь юу болсон бэ? Эднийг услаагүй харагдаж байна. Аав нь уг нь хилээд явсан та. Харин тийм ээ. Бид хоёр ээлжилж усалахаар тохирсон. Тэгсэн төгөлдөр хүүхдүүдтэй худаг хадал тоглоод усаа аваагүй. уг нь игчийн услах ээлж байсан. Тэгээд намайг тоглож байхад би усалж амжихгүй. Чи услаарай гэд яваад өгсөн. Харин би тэр үед тоглож байгаад таг мартчихж. Аав нь хичээж байгааг та хоёр харсан да. Нэг гэр бүл байх утга учир энэ дээр л харагдан шүү дээ. Бие дэмжиж явцгаах хэрэгтэй хүүхдүүдээ. Өмнө нь бид бүгдийн гаргасан бүх хөдөлмөр цаг хугацаа ингээд үнэгүй болох нь та хоёрыг ойлгосон гэж найдаа. Тийм ээ. Аава ээжээ уучлаарай. Аава ээжээ уучлаарай. Би ер анзаарсангүй. Хүүхдүүд маань услаад байх шиг л байсан. Ийм зүйл болно гэж сансангүй. Асууж шалгааж л байхгүй бол болохгүй нөхөд шүү. Дотор их халуун байхаараа хурдан ууршаад байдаг гэсэн. Загаагүй л үдэ. Маргааш услаад үзье. Санаа зүв бол заяа зүв гэж ээж минь хэлдгээр оролдож хичээсний дунд ургац хурааж үздэг юм а. Анхны ургацныхаа дээжээсээ найз нөхөд хөршүүдтэйгээ хуваалцсанаа. Тэд их баярлах байх та. Жаахан үлдсэн өргөс тэмхээ доод дэлгүүрт хүргэж өгöd хүмүүст хэл хүргэе. Тэхүү байна. Тэгэлгүй яах вэ? Нөөцөө зөв харж чадвал орлогоо бага боловч нэмэгдүүлэх боломжтой байдаг юм байна. Чиний шийдвэр зөв байжээ. Дараа тарихтаа овоо туршлагатай боллоо. Ахиу ургац авах байх. Санаа зүв бол заяа зүв. Нэрэл өөр зан чанар, үзэл бодол, авиас бэлэгтэй 5 өөр ертөнцтэй 5 өөр хүний санаа нийлсэн хамтын зөв үйлдэл орлогоо нэмэгдүүлж амьдралын чанараа дээшлүүлэхэд нөлөөлж байна. Сурсан мэдснээ хуваалцсан дэлгэрийн сайхан сэтгэлийн тусламжтайгаар үйлсийн гэр бүл хашааныхаа сул зайг өгөөж өгөх хүлэмж барих нөөц байсныг олж харан ашиглаж чадлаа. Санаа зүв бол заяа зүв өгч. Тунгаан бодох асуултууд. Та гэр бүлийн гишүүдтэйгээ цаг гарган ярилцаж бодол санаагаа хуваалцдаг. Гэр бүлийн хамтын шийдэл ямар үр дүнд хүрнэ гэж та төсөөлж байна? Танай гэр бүлд орлогоо нэмэгдүүлэх ямар нөөц байгаа вэ? Анхаарал хандуулсан танд баярлалаа.